чи гэрэс нурын хэвчээр маш олон хогнууд байгаа бид хараад бас зүгээр өнгөч чадлаа. Жог ч гэсэн хогийн цэвэрлээд хөдлөе гэж бодоод цэвэрлээд байж байна. Аятайхан хоож идэт нэг ууж идсэн бол хог магаа ингээд хайчилч та. Тийш тээ. Янз нь. Хийчих чи болохгүй байна. Унгач ээ, унг. Осруу, оруул, осруу, оруул. Шидэд үг, шидэд үг. Явсараа байгаад. Зохион би. Тэгэрт. Мохтын гол гэдэг газар. Ирлээ. За тэгэд. Зохион бичсэн байна. Заавал энэ газрыг үзэх хэрэгтэй гэдэг юм байлээ. Энэ анх удаа үзэх гэж байна. Тий бай. Йоо. Йоо. Зэ. Найс ма. Мохтын гол. Гүүж үзүүл я. Facebook дээр байсан видео бүгдээ үзсэн баг гэж найж чинь. Тулаад ирсэн чинь маш өндөр. Илсэн махан байна. Илсэн махан. Илсэн орой. Илсэн уулаа. Уулаа. Гэх юм уу те. Яг тэрний уснууд энэ илсний доороос дундаж гарч ирэх байх байгаа. Айгу сонин. Айгу сонин байх юм. Тогтоц те. Одоо илсэн доороос гардаг ч байхгүй. Сонин байгаач. Тэгээ одоо болох ингээд. Дээшээ хоорой. Дээшээ. За тэгээ дээшээ манай давир чинь. Жижигэн цигнүүд харагдаж байна. Ха дээшээгээ аварна гэдэгтээ итгэлтэй байна уу? Өгөрөөчэй! Тэд дэг нөхөр өгөрөөчэй нь манаа нэг нөхөр. За өгөрөөрөө хөй! За, хүүгээд ороод ороод. За тэгээд бид харамсалтай нь мохтын гол дээр саадсан байгаа. Манай харьер машин маань нэлсэн сууж нэг өдөр энэ саадч хонсон. Ер нь мохтын гол руу явах гэж байгаа бол машина хол тавиад ялангуяа хибрид машинтай дөрөв дугаар хөтлөгчтэй биш машинтай бол машина хол тавиад алхсан дээр юм билээ шүү. Тэгээд бид шинэ бороотой хэлсэн шуурхтай хэцүү нөхцөл хонсон. Тэгээ манай Ганбатар маань ямарч ийсэн. Истэч гэсэн гоё амттай хоол хийсэн. Анх удаа истэй хоол идэж үтсэн. Тэг ийм л хүнд байд. Бай. Наад бишгээ ийг болоод нэг оройс өгчөөч. Гоё юм. Нөхцөлд яг рил байдлаар нь тавтан дээр шууд амжилт өгөрөж бай. Тийм ээ.
Айлс бол амар. За тэгээ бид ямар ч хэлсэн маргааш нь чирж жагаад машина суусан машина гаргаад замдаа гарсан. Замдаа Синжид хатаар дээрэд улаагчны хар нуур хүрх замдаа хөдөлсөн дөө. Аяллаа ерөөхдөө хамгийн эсвэлийн гой цэг болох спот эсвэлийн эсвэлийн цэг улаагчны хар нуур хэмээх гайхамшигт газар хүрэлцэн ирсэн байна. Одоо тэгээд ямар газар ирсэн нэ харуулъя. Юу нэ? Хармаар байна. 14 хоног аялал ядарсан. За 14 хоног ясраа. 8 хоног 7 хоног хари гэдэг үг их маш хэлж байна. Тэгээд ядрага шалтраа гэдэг. Надад юу нэг гац хорчсон байна. За. Яа, ямар ч юм бидэд маш гоё газар очиж одоо өнөдр. Цагийг маш гоё өнгөрлөх болно. За уугна чаргаар яах чавлаа. Гусаад усруу орноо. Гусаад усруу орно тийм ээ. Бид чарга авсан байгаа. Тэгээд оо яаж гүрд. Чарга авсан байгаа чаргаараа. Тэнд харагдж байгаагаас элсээр гулгаад шууд усруу шөнбөө орно. За ийм л гоё. Ат явталтай зүйл хийх гээд. Зараад явна да. Зараад явчихлаа. За уугна өчигдөр угаасаа. Өчигдөр тоглож хажигдаа миний боол болсон байгаа. Одоо хамаг ачаага ингээд чирээ явчих. За боол минь. Аа чүт. Өчигдөр хажигдсан. Бас нэг боол бас хамаг юм чирээл явчих. Энд явчих. Би юм байж таар байна уу юу? Тий. Ингээд чи манай хараа арасаа ингээд ирсгэж байна. За за ямар хэсэ. Босох тэр гоё хэсэг бай. Явъя да. Ийм сайхан үзэгсэнтэй газар байдгийг нүдээр үзэж ижил мэдж авлаа. Ингээ эргэн тойрон юм гоё эстэй. Тэгээд маш гоё цэнгэг үзэгсэнтэй нуур байдсан байна. Гоё юм байна аа. Заавал ирж үзээрэй. Гиснээс талаар ярьж өгнө үү? 14 хоног явхад одоо юу ийс тохиолдох вэ те? Нүүр царай. За нүүр царай дүрчтэй. Хөлхөр одоо. Бухам алга та. Утад очиод өнгө орноо. Тэ хотын хүмүүс мэдчихэж байл те. Чамаг ямар үст те? За л те. За ийм л байдлаар явж ин да. Үсвишний юу? Үсвишний цомоо гараад ихэд шидсэн шүү. Ингээч л одоо идэх зүтгэл гарч авсан зураг. Сошиал ертөнцид 100 лайкийг цуглуулж хүн болгоны үдийг баясгадаг бах та. Тийм ээ Соко. За тэгээд ер нь хүмүүстэй хандаж хэлэхэд маш гоё гайхалтай үзэмжтэй өндөр олон лайк авдаг зургийн ард маш авьяаслык зураг дарддаг идэвх зүтгэл бүхий залуучууд байдаг юм аа гэдгийг та бүхэндээ харуулъя. За тэнд нэг бас бүсгүй даруулж байна. Тэг ийм л байд юм шүү дээ. Тэгт бүсгүүд нь ямар ч цай гоё юм. Манай залуучууд юм байж байгаа. Габ биш үлээс ирээд. Шилбэр хаач шүү. Яа дий. Юу гэж бодчих шүү. Эло габ. Өч чадраа жоо харуулач. Үзгээр юу чадгаар харуулач. Бай нуу. Оо камер руу гацчихлаа даа. Хэний хар хүүрвэ. Хэрэгтэй дээ. Үйс тийм. Энэ гурван бүсгийн зургийг
ингэн байж дарж гэж шүү дээ. Нарийн ядлаарай. За, голын зүг жоохон зүүн тийш. Сокро. За. Тоглож усруу орж тоглох гэснээрээ тоглож байна. Одоо миний ээж болсон. Уугна. Тэ чи голгочаа чаргаа чирч байна. Энэ таа одоо орчод ирсэн байгаа. Гой юусэн үү? Уу янз янз. За одоо миний ээж чаргаа авчираач ээ. Сэлч чаргаа өдрөө. За нүүр зүйл хийний явагд чинь. Гамбатын нүүрнээс ямар гарсан гинэ? Харалтаа. Тэр хөнгөд найч бай. Уйна шүү дээ. Йоо, наач чи болонгийн бас бодог явж байгаа юм. Бид өдр уснараг гинэ. Угна энэ гамбат гэж. Гамбат өчлөр бид бүгд уснараа тороо гаж хат гамбат ирээс ороог. Тэгээ тэр чихтэй. Тэр чихтэй одоо хүртэл. Шүдэж байгааг болж байгаа. Тавай. За хүмүүс чи наа хот руу төгөх тасан гоо сайхан даахаараа жухан байна шүү. Яа. Ачаа. Маск идэвчлээ. Манай хүний өгсөн маск шиг. Маск оомаар. Гамбатрайс. Айлын турш надад ганцхан маск байгаа гэж хотлоо ярьсан байна. Тэрийг дөнгөж цаа илрүүлээд бит хоёр маскын дээрэнд дэж авлаа. Надад жахна яах вэ гэж. Надад жахвал яах вэ? Баяхан скрап. Надад зурагч яах вэ? Жахна маяг. Гой. Хамсах тарай.